Шунхлай сайтан сулаад худалдааны ацтнууд хонжвроо гардан авлаа. Монгол улсад газрын тосны салбар үүсэж өгдсөний 75 жилийн өв тохиолдолн шунхлай сайтан сулаад худалдааг 2016 оны 5 дугаар сарын 5-аас 7 дугаар сарын 5 хүртэл хугацаанд зохион байгуулж 7 дугаар сарын 6, 7-ны өдрүүдэд ацтнуудаа тодруулсан билээ. 2016 оны 7 дугаар сарын 28-ны өдөр шунхлай компани хамт олноос ацтнуудаа баяр хүргэж хонжвыг нь гардууллаа. Энэ удаагийн сулаад худалдаа үндсэн 2 хэсэгтэйгээр явагдсан. Газрын тосны бүтээгдэхүүний бөөний худалдаа. Шунхлай компани Улаанбаатар хот, Дархан, Эрдэнэ, Дорнод, Сайншанд, Уулс аймагт байрлах нийт 6 газрын тосны бүтээгдэхүүний агуулахаар үйлчлүүлсэн хэрэглэгчид үнийн дүнгийн 1 сая төгрөг тутамд сулаавч сулаад худалдаанд хамрагдсан. Шунхлай компани газрын тосны бүтээгдэхүүний агуулахаар үйлчлүүлсэн хэрэглэгчдийн сулааны төхөрөл 2016 оны 7 дугаар сарын 6-нд 12 цагаас тус компани Улаанбаатар хот дох газрын тосны бүтээгдэхүүний агуулахын гадна талбайд шууд төхөрөл явуудж авт цистерн шатхуун, тон тос тослогооны материал, аккумуляторын цуглуулга, шил цэвэрлэгч шингэний цуглуулга, 76 болон Мекин брендийн тосны цуглуулга хожих ацтнуудаа тодруулсан бол 2016 оны 7 дугаар сарын 28-ны өдөр ацтнуудаа хонжвыг гардуулан өглөө. Тав сарын 12-нд 2 тонн шатхуун аж ахуйн нэгжийн хамгийн дээр худалдаж авсан. Тэгээд одоо 2 суулааны дугаар ирсэн. Тэрний нэг нь ямарч байсан энэ 5970 литр дизель шатхуун авах супер сагналын ямарч эзэн болсон байна. Тэгээд үнэн чудраг суулаа явуулсан ер нь шуглаа компанийн хамбарлалд баярлаа гэж хэлээ да. Тэгээд цаашдаа ажилд бид нь өндөр амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдөр ацтан болсон дэх баяртай байна. Манай шунхлаа компанитай олон жилийн хамтарч ажилладаг. Шунхлаа компани гол нь бүтээгдэхүүн, найдвартай бүтээгдэхүүнээр турхын төргийн шуурхаа нийлүүлдэгт манай компани их баяртай байдаг. Газрын тосны бүтээгдэхүүний жижиглэнгийн худалдаа. Шунхлаа компани Улаанбаатар хот болон орон даяар байрлах 90 гаруй шатхуун түгээх станц тос солих төвөөр үйлчлүүлсэн хэрэглэгчид үнийн дүнгийн 20,000 төгрөг тутамд сулаавч сулаад худалдаанд хамрагдсан. Сулааны төхөрөл 2016 оны 7 дугаар сарын 7-нд 19 цагаас NTV телевизээр шууд явагдаж супер хонжвөр Kia Rio автомашин аймаг бүрээс 21 саятан Улаанбаатар хотоос 4 саятан 76 болон Мекин тос Supreme аккумулятор хож гацнуудаа тодруулж 2016 оны 7 дугаар сарын 28-ны өдөр ацтнуудаа хонжвыг гардууллаа. За өнөөдөр ингээд шунхлай сайтан сулаад орцсоч сайтан сайт өргөдсөндөө маш их баяртай байна. Би ингээд Арангай аймгийн тариац мас ирсэн Батхуугч, Арбдагийн Батхуугч хүн байна. За ингээд 40,000 төгрөгний одоо шатгах тослог материал шатхан аваад ингээд эхнийхээ сулаагаар энэ сайтан болсондоо маш их баяртай байна. За би ингээд одоо 2016 онд шунхлай компаниа зохион байгуулсан сайтан сулаанд сулаад худалдаанд оролцоод саятан болсондоо маш их баяртай байна. Ингээд шунхлаа компани ол замх маш ихтэй байж өшөө олон хүн олон саятан жил болгон төрүүлээрэ гэж хүсэн ёо. Ингээд шунхлаа компанид баярлаа гэдгээ хэлье. За би ингээд Дорногой аймгийн зам уусмаас нэш шунхлаа группийнхаа энэ зохион байгуулж байгаа сулаанд ацтан болсондоо их баяртай байна. Ингээд шунхлаа группийнхаа хамт олон цаашдын ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье ёо. Суглаагаа 6 сарын 29-нд суудлынхаа машинаас машинд нөгөө шатхуун аваад тэгэл сая нэг 2-3 хоногийн өмнө гэдгээр утсаар харна. Суглаа компаниас ирсэн гэж утастал гацтан болсон байна та гэдэг. Тэгжил гэж мэдлээ. Тэгээд их баяртай байна. За Суглаа компаниас хамгаалсан Шунхлаа сайтан суулааны алтан болсондоо баяртай байна. Ер нь би Шунхлаа компани шатхууныг бол найдвартай гэж үздэг учраас би Шунхлаа компанийг сонгож үйлчлүүлдэг юм аа. Яармгийн шатхуун төгөөх станцаас одоо бензинж 20,000 төгрөгийнхаа суулаагаар бол 1 сая төгрөгийн бензин ярих ажлаа. Баярлаж байна. Шунхлаа компанийн хамт олонд цаашдын ажил үйлсэд өндөр амжилт хүсье.
шунхлаа компаниар байнга үйлчлүүлдэг. 6 сарын 6-нд 100 мянган төгрөнд бензин авсан машинда. Тэгээд тэр юм таарсан да. Манай станцын хоёр талд хоёр шунхлаагийн колонк байдаг. Тэгээд ер нь ховын машин ч албаны машин ч энэ ойрхон ер нь ойрхон гэдэг юугаараа л авдаг та. А манай станцд байгаа шунхлаа компани гэрээтэй. Тэгээд байнгын л авдаг шунхлаа компаниас. Тэгээд 6 сарын 8-ны 9 цаг өнгөрч хад авсан шунхлаа таарсан байлээ. Миний шунхлаа нь олчон нийтдээ 100 гаруй шунхлаа байсан. Тэгээд шунхлаагаа би тэр телевизээр явдаг өдөр яа чадаг зурхтаар гэр бүлийнхаа хүнийг үзчихэрэгэд ажилтаа байсан болохоор яасан манаа хүн үзчих чадаг. Маргааш давталтай нь яасан бас амжаагүй. Тэгээд ерөөсөө мэдхгүй явсаар 18-нд ажил цуглддаг өдөр манаа нэг ажиллах шунхлаагаа үзснөө энэ дээр пэйс дээр юуны ац цөөбөр ацтангийн юу гарцсан байна гэд ягаад дугаарыг нөхөлтөр нь би гэр бүлийн гомлоо яриад байсан чи харин цуглаан дотор мань харин байсан. Тэгээд маш их баярлсан. Тий орой тэр чинь санахад тэр 100 мянган төл бензин авсан байгаа юм би. Тэгээд л яг тэрэнд таарсан. Тэрний юмд таарсан байлээ бензин. Таван цуглааны нэг нь таарсан байлээ. Дөрөв хүүхдээ манайх жаада энэ манайч хүүхдүүд маань зарим нь оюутан, зарим нь одоо ажил хийж байгаа. Манай хүн одоо хүүхд хараал гэртээ байж энэ. Энэ удаагийн шунхлаа сайтын суулгаад худалдаа нь орон даяар аймаг бүрээс азтан тодруулснараа онцлог байсан бөгөөд азтнуудтай хонжурыг гардуулж ийхүү амжилттай өндөрлөө. Эрхэм хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Алтан шар замтай нь үлзийтэй байх болтугай. Шунхлаа компани.